мэдрэлтэй. Бүх эмчнэр амар манай ангихан дадлах гарна. Нэргүй. Төмөрөө дадлагаа сайн хийч юм. Харин тийм ээ. Дадлах гарна гэхээр би нэг айхгүй байна. Харин дооёод бол санаа зовоод байх юм. Эртэд багш ингэсэн байхгүй юу? Дорцрын бос хүний зүрхээр яагаад хатгуулдаг вэ гэсэн чинь огцон дурлахар гэж байгаа юм да. Үзүүлэнгээс бөөр авчаад нэргүй энэ боршууны өндгөө гэж юу? Ийм хүн яаж дадлах их юм бэ? Харин би бүр дорцрын санаа зовоод байгаа байхгүй юу? Нэргүй чи өгн болоод дорцрынтэй цуг дадлах зарчвал тий? Харин тийм ээ. Одоо чи бид нэг 3 дахь курс гэдэг чинь төгсөхөд 3 жил хэвтэй байна тий? Харин манай ихэнх хайсан болоо. Ганаг чи сайн байна уу? Сайн байна уу? Бичээд нөө хийж гэнэ үү? Хийж байгаа. Тэгэл одоо нэг яхан та нар чи ирээдүйд дэмжүүлэх уу ойлгосон уу? Ойлгосон. Энэ зай гаргалтаар юм яриад огсчих юм. Чи давтаж барих хичээл нөө байхгүй юу? Байгаа. Энэ зай гаргалтаар юм яриад огсчих. Юугаа ярьдгийг одоо? Хинийг ярьдгийг? Ядрагаас намайг ярьдсан юм уу яадгийг? Үгүй. Чи намайг та нар зөндөө олон жил ярьлаа шүү дээ. Болоо шүү дээ. Чи сайхан дүрсэн миний буруу юу? Ядрагаад нэг хоёр туушигнууд гаргаж ирээд өөдөө сарцгаа гаргаж байгаа. Болдо та нар. Би өнөөгдө хичнээн сайхан энергитэй орж ирсэн. Их юм бүтээ, их юм хийн. Шинжлэх ухаанд нээлт хийн гэж орж ирсэн. Тэгээд нэг хоёр үл мэддэгдэх нүд гаргачаа тэгээд өөдөө сараад очихлоо гэж чинь. Хамаг энерг аваа ичих юм аа. Одоо би яг юунаас эхлэх юм мэдхгүй болчихлоо. Багшаа та манад юуны хичээл арах вэ? За нэг хичээл орноо. Нөгөө нэг юу арах байхгүй нөгөө нэг юу? Юу арахгүй да нөгөө юу? Тата би тайтай айх хоёрт юм байна. Ямар багцыг харагдсан юм бэ? Хэлэхгүй ч юу өөрөө санаанд орж ирсэн юм. Би чи 14 жил жилээ жилээ авсан шүү дээ. Тийм чи нэг хэч нэрийг тогтооч. Хашиа өгч чуул. Тийм бэ мөгшө. Миний сайн бол чамд ямар амархан. Мөгшө би хөсөж. Биш үнэхээр хотроод чиний лөө. Буруу буруу хөшөө. Чи буруу юм бол чи айтайхан шиг яа карманаас кармаа аав. За би тийм айлаад ойр тэгэж чи мэдэн шүү. Ничин ихтэй ичгүй яах юм бэ? Утга хүн гошхруулаа загнуулаад ах ядаргаа тийм байна. Чамаа хин гэдэг юм бэ? А намайг хүрлээ гэдэг. Манай ингээд энэ жил амтай өгсөн үү? Тий. Би танаа ингээд жилийн жилөөс дээрээс орж ирж байна. Ахна яг одоо шалааг байна 16 жил жилийн жил авсан. Бид нар ч дүнгийн 3 дахь курс шүү. Тэгэл өөрөө юу гэсэн үг вэ? Би одоо юу гэв бэ? 14 дахь курс гэх юм бэ? Яа. Тэнийг байна нэрээс тээ. Чи яасан шалгалтаа өгсөн үү? Оо шалгалт өгсөн өгсөн. Би танаа курс орсон чи төрсөн тогтоох шалгалт гинөө. Шалгалт авч ийлээ. Тий авсан шүү дээ. А хэцүү хэцүү. Яг яаж шалгалт өгсөн ярих юм бол бас эвгүйл юм болно лөө. Гэтэ асуултанд аваад хариулсан. Хариулсан хариулсан. Гэтэ ер нь бас нэг чааш нааш нь яриад хэрэггүй нэг л асуултанд хариулсан. Тийм үү ямар асуулт вэ? Тий яг уу. Овг нэр хинбэ гэсэн дээ хүрлэх үгсэн. Наа. Бутмаа. Гүртээ. Чи нэрээ ойсныхаа билетийг авсан уу? Оо авсан авсан. Өчтөр авсан шүү дээ. Оюутны билетээ аваа гэж бас ядрагатай юм аа. Яасан бэ? Автобусн дээр бол ингээд кондуктор оюутныхаа билетийг үзүүлдэг байхгүй. Тэгвэл оюутны билет нэг хараад, нэг над руу хараад, нэг билет руу хараад, нэг над руу харж ирсэн. Хүүш миний төө ийм шин тэтгэврийн дэвтэр нэгдсэн юм уу? Юу болсон юм бэ? Ядрагатай. Манай хатаа ёо. Юу чадаа? Тэ юу юм? Доошор та оюутны уу? Тийм бай. Та ягаад чинь сотроод ирж байгаа юм бэ? Хатав ямар ч янаш харж байна. Тийм бэ. Юу юм бэ гэж би залуу хүн багш байна. Оо сайн байна. Миний сэмэ чамд хамаагүй. Хичээл бол цагийн юм цагтаа байх хэрэгтэй. Цагийн юм цагт. Нөгөө зөрөг оюутан гэдэг нь юу? Тийш үү. Чаа бидчих чи чамаага. За яг зарим баг курсыг нэг ингэж ажиллах нэг фанс юм өгтэй болсон байхгүй юу? Өгчтэй танаа ураа тань чи юм дэ. Хүрлээ. Аа зөв зөв. Бүш дадлах гарч чаас балагч яана би. Яс. Нэргүй би одоо буруу харцсан болов юу? Чи энэ хүү яаж тариад ирсэн бэ? Би сая цагийн тариад гарлаа. Би юу? Ингэж ингэж чаад ингэ хатгачтай ч тийм. Оо ямар балаа юм бэ? Ош. Арийнхаа араар ингэж байгаа. Тийм шүү дээ. Ингэж ингэж чаад ингэ хатгахгүй юу? Ямар баларсан юм бэ? Би буруу харцсан байх. Яава. Юу бэ гэж үжиж ингэж байгаа ингэж. Яа, ямар баталгаа юм бэ? Ааш тийм баха уурлаад байсан юм аа. Тийм үү? Тийм шүү дээ. Бүгд ингэж ингэж харж игээд бүр уруу тариад байсныг аваа уруу буруу юусуу Ийм үгүй юм хэрэг мэдэхгүй нэр арай юм чи. Тэлээс гад. Даралтын аппаратар дарал тимшүүцлээ. За. Хаан сонсдгий би. Мэдгүй ичлээ. Духан дээр сонсч юу сонс. Яа. Чи болдоо ч тээ. Чи энэ зэргийг мэдтгүү мө? Яа тээ. Хүчи ирээдүйд дэмжүүлэх хүчи арай ихтэй нэр чи. Чи духан дээр сонсдог тээ. Хүнийхэд булчин дээр сонсдог байхгүй юу? Ой хичээ чи. Ийм мэдтгүү мө? Мэдгүй. Хаа сонс. Чи чи мэдгүй юу? 3 дахь курс ээж. За яг ангиас ба хилээ нөхчөл дөө. Мэдгүй юу нэрээ? Мэдгүй. Дээч мэдгүй. Хэрэг зүрхнээр чагнадаг байхгүй юу? Зүрх үү? Тийм зүрх. Оо, тэгвэл амархан биш үү? Дорцроо зүрхэн дээр нин дээр л даваад үзье. Ой, ой, ой. Зүрх, зүрх, зүрх. Даяа. Зүрх, зүрх, зүрх үлээ. Зүрх, зүрх, зүрх. Зүрх. Хайгийн ойж давхар явуулчихсан шүү дээ. Энэ юм уу, энэ юм уу? Энэ юм уу? Хайгийн дээ.
Тэр чи манайхаа одоо тэгэл гурван байдлаа олсон юм шүү дээ. Тэг лээ шүү дээ. Угаас гурван байх юм. Хамаа ясна. Угаас ихтэй үү? Ихтэй шүү. Хоо гамаа ярьж ир. Энэ юу харвас сонирхолтой байгаа байна нэрэ. Сэмэтгэн үү? Йоо, нэрэ 2-3 жил дандаа октоддээ сурсаар байгаа зүйлдээ бүр өөрийн ирүү имүү гэдгээ ч мэдхэн байлаа нэрэ. Өглөө болоод толны урд пүүдэр өрсөн цууж явах шиг нэрэ. Энэ нэр ихтэй сонин гараад та хажууд нь удаахан байвал алдчихмаар ярай байлаа нэрэ. Юу гэдэг юм бэ? Гамба. Чи хаа даадахд гарч ирэв? Чамд ямар амт ээ? Энэ битээ таарахгүй. Энэ дооёо харахаар нэгдүгээр курсийнхний явдал санаанд ороод идгийн. За яа тий ярьж ил та ингэсэн байхгүй юу? Дооёо анх нэгдүгээр курст орж ирэхдээ юм хоёр хатан сайдцсан. Тэгээд хоёр лекцэн модон чамдаа бэрсэн хөхт орж ирэв. Одоо энэ нөгөө юби март худалдааны төв юм урсдаг шат руу яаж гардгийг мэдэхгүй. Нэг хөлөө урсдаг шатан дээр тавиад, нэг хөлөө зүгээр шатан дээр тавиад ишмагад суучих юм. Яна дооёо бүр ичмэр юм бэ? Оо би энийг сонссон юм бэ? Энэ чи их зэрэг нэгдүгээр курстэ орчоо ингэж явж бод ангийнхаа хүүхдээ юм бол засгийн газрын ордны харалт явуулсан байх л та. Гэсэн юмээс асуусан юм. Чи өтер хаяа унаа гэсэн чинь мань юу ийш тийш баха харж байсан засгийн газрын орд нэг томорсон. Оо би тэр захиргааны хаалт ард явж байна гэж явуулсан. Манай сум захиргаад битив чи. Тэгээд манайх өнөөдөр даалгахтай штэ. Өш тийш штэ. Тань яаш. Өнөөдөр хотын бүх эмчлэр ажилт дээрхгүй. Эмчлэр баяр өдөр гэсэн шүү. Дандаа оюутнуудын өдөр гэж хэлээ. Тэгвэл оцсон эмчлэгийн нэрээ бодъё шүү. Яг оо яг нэг татгаа. Чи харин намайг авчихсан юм би. Асуух юм биш. Таваад гэхдээ. Уу хаа дэг юм яа хийх гэж байна. Оо ямар батарч юм бэ? Яна даа. Итүү төгсрээ. Энд төгсрөл 4 цаг болно. Яг энэ өдөр ингэж төгсчихэж байна. Манайх ингэж хамар хамраа чихээ зогсчих юм. Хараа хитрэх юм аа. Яг хүн хий би юм уу гэдэг. Харин тийм ээ. Гин тагт нөхсөд унчвал яна. Яна. Эмжлэг хараахгүй. Эсэл хий дэрүү. Тэгээ тэгээ. За тэгээ дотоо. Хурдараа таяа. Гадар чинь өдөр гоо. Амрыа. Амрыа. Таахгүй наа. Яа чи? Өөртөө бидний газар явуулж. Та нар ч оюутнууд юм уу хайш? Яа чи? Яа чи? Хооронд консультант мэн сүйтгэл юм яриад байх юм. Оюутнууд юм уу? Муухай юм чи сайн оюутнууд аа. Жигтэй юм чинь чи яац юм бэ? Амрыа. Үн одоо. За бушуултаа ин түүний амьсгалтай та нар. Тот тох гэдэг нь яах вэ таяа? Бушуул туслах. Би одоо бушуул чинь дууслаа гэж явуул. Бай бүдэ яана. Туслаа гаманаа. Амрыа шүү. Яа чи ингэж болдго юм уу? Хайш очч уу гэдэг тэндээ ш тарьсан ш. Чи бүгд чадсан яг. А чинь хүүхдээ. Яа чи? Чи болохгүй. Яа чи? Чи хөтлөсөн байх штэ. Чи юу яриад байгаа юм чи? А? Би хайгад байгаа үстэ чи энэ тал чагнаад чи. Чи аа, чи дандаа ингэж яана. Зүүн тал чагналтаа чи. Зогч л байх штэ сүртэй штэ чи. А зүүн чиг юм чи байж байдаг. Чи ямар сонь. Яа яа яа. Та яа яа дүнрэ. Оо хинбэ. За сайн байцгаана уу? Ой тэнэ билгүнэ. А сайн яг хоо чи миний өрийг өвөлтөө үүш. Үгэн штэ. Чи өгнө гэж хий дуудлаа штэ. Хөөш билгүү. Ой боё. Сайн. Миний өрийг яасан бэ чи? Таны өрийг өг би найдвартай эндээс автаад бол ингээд өвлөө. Өрийг бүр өрийн сүлжээ өвсдэй байж штэ. Чи өгөөрөө. Би найдвартай заяа. Та яваа дүндрэ. Тош нэргөө. Чамд одоо байхгүй чи манах руу ороо тайлбарлаад өч. Аа чи өрчин үү? Би хатаах хилчээд гараад ирэв заяа. Уучлахгүй байсан. Нэргөө юу гэж байгаа бэ? Би ганцаараа яах юм бол чи. Нэргөө хой. Ой. Яаж юм бэ оош? Оо яаж юм бэ? Нүг нүг яод гэж юм уу? Тэлээ штэ. Оо тий би яах юм бэ оош? Оо энэ бүр амар юм болох юм байна дөө шото. Одоо явж чад юм хоёул эсвэл хоост эсвэл яваад уу? Ивгүй юм да. Бас ивгүй юм да. Дээр нэг юм байхгүй болохгүй юм байна. За ивгүй юм тань дээр. Ямар хайр чи юм бэ? Яаж оо энэ харалтаа энэ одоо чи чөлөөтэй хий орж ин штэ. Би нүд зүр хий явж орж ирээд штэ. Зүгээрээ хүн чи хий хэрэгтэй байдаг штэ. Хиймэр гэж байна штэ. Тэрдээ ч адилхан штэ аха. Кимчи чи хиймэр хиймэртэй болчих юм бол тэр амар хиймэртэй болж байгаа юм байна. Яа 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 хань тасуу таа. Тэгээ тэгээ. Яа яа яа. Яа шүрмэс таа. Тэгээ тэгээ. Наа тийм хамгийн сайн. Аа сайн болж байна. Ямар сайхан тасраас ч ямар юм хчих бод уу? Йоо битгий чи. Аа? Чим ой танаагаар болчих юм биш үү? Аа шүр. Яа чи ой. За сайн та. Сайн бит. Манайх энэ 5 дахь нүгэд ороод ирсэн шүү дээ. Тийм тэгээд таны харилцааг сонгоор харлаа. Цаа чи олдод ах ёо дангийн нар болоод манайхан бөөнөр зүгчээд гэж. Тахын нэр. Тийм. Тэгээд таныг яг одоо дагуулад ороод ирэй. Юу яа гэж одоо? Яха. Энийг олохгүй бол ястаа нэг болохгүй юм таа боллоо. Ахын найр болоод ирэгнээ. Энийг олох аягад амт цуучаад гараад ирэх болохгүй. Хоёо яа. Хурдлаарай чи. За их олохгүй ястаа хатаа. Та чи чи.
Ой, нотто, яна ой. Танди хүн тааруулж өгөхө төрөгний машинаас гэрчтэй гүй юу? Энэ ой дээр жигтэй юм шиг байна. Юу шүүгээ? Аав чи нуурлаад болтгоо. За би чамаас өрөө авах болтой бид үү? Би хоёрын хоол тооцоо үлдэг ойч. Баярлалаа. За баярлалаа. Ямаа гис нөгөөд чи байхгүй. Оо хайх юм бэ? Мэдгүй ээ шээ аягны амх зуун гэвсэн шне. Тэний чи яваад ирсэн бэ? Оо тэрний хийж байгаа гэ. Оо даяа. Ямаа эмэдэр өсөөрөө. Даяа. За чи дэс татгаа үтэрээ яа. Чи яаж байгаа бэ чи? Би юу ч хийж чадахгүй юм байна тест. Би мууслаа. Яаж гэж яаж байгаа бэ чи? Хөөе, та хатаг байсан. Чи ч ямагай хөксөй. Оо, ингэж болохгүй дүүнэр ош. Дадуу ус ингэж болохгүй шүү. Юу яа? Ахын өөрөө, ахын өөрөө. Ингэж болохгүй. Би ингэж хийсэн чи. Ингэж. Чи танаа сонж байгаа хаа ойлгож байна ойлгож. Танаа сонж байгаа. Хөөе. Чи ч ямагай дүүнэ. Та бодчих. Юу юу. Оо, та яаж байгаа чи? Би ингэж байна. Ой, миний тоо хөш хайч нуу ахны яриад байгаа. Ой, нэг нь хүлээж авчлаа штэ. Хайр сухч яа. Хайр сухч яа. Жохон тий. Жохон. Ус буу. Ой, энэ бүр амар юм бол. Заа, тэр хийж. Амар гээ. Заа, сайн байна. Заа, юу болж байгаа л яаж. Юу тагтаад. Энд согтуу гам хүмүү. Үгүй, ээлжид гарсан юм. Заа, согтуу л ирүүчлээ. Миний тоо чи ойлгодоо. Ээлжид гарсан юм ахын авч юм. Маань энэ тоотог нь ахна хөч. Татгаа алтагаа ойлч чадгүй. Чадгүй байна. Алтагаа ойо. За баярлалаа минь дөө. Ёстой баярлалаа минь дөө. Зүгээр ээлжид дараа намарч байгаа манай дүү юм байна. Хөш. Хөй. Ээж юу яриад байгаа бай чи. Юу хаа надаа чи. Юу хаш ёо. Чи чи ажлаа хийж яваад намайг авч явах юм байна. Би бодоггүй нэг байж байна. Нэг үгөө гондогоод тийш явуулчихсан. Нэг үгөө. Тэ. Би юу санахгүй шахахгүй штэ санаа. Яа чалгаа өгдөг яха. Ирэх үед би танаас нэг мууч. За танаа гац хийлэр гээд одоо дэрэг. Одоо би юу? Одоо би одоо ажид явах гэж танаас намайг авч явж байгаа юм. За би танаар хийх гэдэг чи хэл. Ямар амар дураараа юм бэ энэ одоо? Хоёрдуудыг гаргаж жингээ чинь баг хүйтэр хүнийг ажид явуулаад. Тэгээ би одоо ажид авах гэж надад аваад ороод ирлээ шүү одоо яах вэ? Ойлгомжтой ма. Чичтэй ма. Хара ойлгож байна уу? Яста баярлаа. Энэ чийсний эрүүл мэндэд хэрэгтэй юм даа. Ойлгож байна уу? За ойлгож байна. За яста та чихий ирүүл мэндэд. За ерөөсөө ахтас таамнаас халтагаар таа. Уу яах яах одоо тэгээд. Бас муухай юм да эмгэлд очиход амнаас арих хүнээс зээд бас тийм биз дээ. Бас эмгэлийн байгууллага бас болохгүй шүү дээ өвчтөө. Аа. Нэг арга байна л да. За. Нэг бинэ хоёла. Шууд хуцаа. Оозах. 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 Оозах гэдэг нь Энэ тэний юм шүү дээ. Удаа. Араа сэрүүлж үлгээд байна. Аа, та. Ой, мэд. Би дуудих. Чи кийх вэ? Аа, яста чихийх. Хаачихсан хараатайг яах вэ? Юу яа? Тагаад. Зур хэм амар халуулж байна. За бодо. Бодо. Аяста бай. Чи кийх. Дадуус яах вэ? Дэмгэдтэй юм дээ. Ийм юм Монгол яс болоо. Оо яа. А ямар амар халуурч байна нэ. Э, тамаа. Тоо. И чэн зэмэрх уулт биш дээ. Оло. Оло. Таяа. Чи талгаараа загсан чинь талгаа эргээд гэртээ харч чаддгүй. Чи найзаа ястаа уучлаа. Тэр гол найзаас юу санахгүй. Чи намайг гэр төргөөд өчтөх үү? Гэртээ. Аха. За ахыг авах бай. Тань яах вэ? Ахын сэтгэлээр. Сэтгэлээр шүү ахын заяа. Аха. Аа. Тосол тосол шин туслаад байгаа гэж байна. Баярлаа. Дүү баярлаа. Хөөш ахыг нь онш юу болсон бэ дүү? Вэ та эрдэм намын бүр хөөсөн хүн биш дээ чи. Тааруулаад нэг хаяа 100 грамм удаж байгаа чи. Танд спирттэй битэн туссан байна. За баярлаа дүү. Яа, та ер нь шууд энэ тус руу орё дүү. Аха. Ямар цари юм бэ? Би нэргүүд хайртай байхгүй. 5 жил хайртай гэдгийг хэлж чадахгүй явсан байхгүй. За яасан боёнтой хүн бэ? Өнөөдөр би өөрийн хэлхэн зориг ороо сайн хэлсэн чинь нэргүүч гэсэн надад хайртай гинэ. Зүү. Ий дүү амьдралаа хитнэ штэ. Гэхдээ одоо түүний дээд хонж магадгүй та өөрийгөө бод. За энэ ч хүнд асуудал байна да. Одоо нэшилгээ аваад яг 337 нэшилх тушаагаараа мэдв үү? За. Ой, за тэгээ та. За тэгээ. Ай ай. Та явъя та. Тэгвэл ахны явъя та. Одоо хоёр дуу амьдралаа эхэлж байгаа юм бол аа. Тийм ээ. Би ч одоо ээ үсгээр эхэлсэн гатарлууд явъя штэ. Эмлгүй эрүүлж өлхөө. Эх, эсгээ бараа чи бодороо.
Сайх байна. Сайн юм да. Хүний амьдрал гэж. За энэ хэн зам дээр гэдэг шиг. Замын төвчрээс уу цайлтгүй тэгээ уучрах гэж. Сайх уу. Амьдрал байна.